Эх орны хоймор нутаг дархан хотод би төрөлцөө ирээд байна. Үзэгч та бүхэн дарханыг таньж байгаа бах. Тэгээ энд дархан говь Пиори гэж нэг компани байдаг. Энэ тухай бид сурвалжлахаар үзэгч та бүхэнд танилцуулахаар ирээд байна л да. Тэгээ яагаад дархан байгаа юм? Яагаад говь гэж байгаа юм? Пиори гэдэг нь ямар учиртай юм гэдгийн учир насрыг бид нар одоо удахгүй тайлах болно. Юу гэвэл одоо 800 гаруй км-ийн тэртээ эх орны өмнөд босох өмнө говь аймагт байдаг коксчих нөөцийг экспортлдог, боловсруулдаг, баяжуулдаг энержи ресурс гэж үндэсний томоохон компани байдгийг үзэж та бүхэн бүгдээрээ мэднэ. Тэгэхээр энержигийн тэр нөөц боловсруулдаг гол түүхийд сэлэнгийн арьяаны төмрийн хөдрийг ашиглаад магнетит гэж их сонин бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг энэ үйлдвэрийн залуустай би үзэж та бүхнийг уулзуулах болно. Тэгэхээр энэ эдэн залуучууд бол дээрээс Монгол инженерийн өөрсдийнхөө оюун ухаанаар энэ үйлдвэрийг бүтээн босгосон гагцхүү энэ эдлэгдэхүүнийг л одоо урд хошоос оруулж ирсэн. Угсарсан, тохируулсан, ажилуулж байгаа, баяжуулж байгаа бүх үйл явц эдгээр сайхан залуучуудын оюун ухаан хүч хөдөлмөр дээр үндэслэж байгаа юм байна. Миний хажууд үйлдвэрийг гүйцэтгэх захирал Зэсэнбаатар гэж залуу зогсож байна. Тэгэхээр яг энэ үйлдвэр одоо яаж анх баригдав? Та бүгдээр одоо хувь нийлүүлээд энэ сайхан үйлдвэрээ босгосон гэж байна шүү тийм ээ. За манайх энержи ресурс хэрэглэдэг магнетик үйлдвэрлэх зорилгоор 2013 онд байгуулагдсан 100% дотоодын хөрөнгө оруулалттай үндэсний компани байгаамаа. Тэгээд одоо ажиллаж байгаа бүх ажилчид 100% дотоодын ажилч одоо Монгол ажилчид монголчууд байгаа тийм. 2015 оноос хойш одоо 3 жилийн тогтвортой гэрээ байгуулсан, олон жилийн хугацаанд тогтвортой хамтран ажиллахаар тийм гэрээ байгуулсан. Энэ баяжмлыг одоо боловсруулад магнетик бүтээгдэхүүнийг гаргаад энержи ресурс хийгээд нийлүүлж байгаа. Дахин баяжуулаад гэх юм бол магнит гэдэг бүтээгдэхүүн гаргаад ганцхан энержи ресурс танах бүтээгдэхүүн нөлөөлдөг тийм ээ. Ганцхан энержи. Өөр хэрэглэгч бол одоохондоо байхгүй. Хэрэглэгч байхгүй. Энэ том үйлдвэрийн хаялга гэж юм юу вэ та нарын бодлоор бол? За одоо манайх гэхэд юу байгаа үйлдвэрийн 40 гаруй ажилтан байгаа. Тэгээд бид нар болохоор ерөөсөө үндэсний компани гэдэг утгаараа одоо өөрийнхөө хэрэглэж байгаа шуудаг одоо үндэсний компаниас авч хэрэглэж байна. Тээвэрлэлтэй дан үндэсний компаниудаар хэрэглэж байна. Одоо үйлдвэрт хэрэглэж байгаа сэлбэгүүдээ одоо бас үндэсний компаниудаар хэрэглэхээр захиалга уулаар хийгээд эхэлсэн байна. Тэгэхээр ер нь бол манай үйлдвэрийн хүрээнд бол за нэг 100 гаруй хүнийг тэр ажилтаа орлоготой болгож тогтвортой ажлын байраар хангаж байна гэсэн. Тэгэхээр энержи ресурсын гэдэг юм энэ томоохон үйлдвэрлэгчийн нөлөөгөөр Дархан аймагт л гэхэд нэг үйлдвэрт 100 гаруй хүн ингэж ажил амьдралын одоо нөхцөлөө бий болгож ажлын байр тавьж байна гэдэг бол энэ бас бахархууштай нэг сайхан үзүүлэлт гэж ингэж ойлгогдож байна. Бус аймагт ч гэсэн бас одоо энержитэй холбоотой жижиг сажиг үйлдвэр цех байлаа ч гэсэн энэ бас л одоо хүмүүсийн ажилтаа байх нөхцөлд хөрөнгө оруулалт хийж байгаа том жишээл гэж ингэж ойлгогдож байгаа юм да тийм ээ. Тэгэхээр энэ нүүрс түүхээр одоо өнөөгийн байдлаар ингээд гаргаад байх юм бол хязгаарч босч ирэхгүй салбар юм шиг санагдаад байна. Яавал босч ирэх мэдээж бидний ярьж байгаа бол тэр баяжуулах боловсруулж гаргах хэрэгтэй байгаа юм да тийм ээ. Зөвхөн энержи гэхээс илүү одоо энержи шиг тийм олон үйлдвэр баригдчихэж одоо нүүрсний салбар одоо босч ирэх боломжтой юм аа. $30 зардаг юмыг $70 болтол нь өртгөн өндөрсөн гэсэн үг. Тэгэхдээ тэнд одоо тээврийн зардлыг бууруулж байна. Гүн боловсруулалт хийснээр нэмэн өртөг бүтээж байна. Тэрний дагуу одоо ингээд бүр дагах тийм олон үйлдвэрүүд одоо хөл дөрөө босч ингэж үйл ажиллагаа явуулах боломж бүрдэж байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл гүн боловсруулалт хийж баяжуулахын тулд танах одоо магнетит нийлүүлж байгаа шиг өчнөө зөвхөн танах биш. Ийм үйлдвэрүүд эх орны үйлдвэр босч ирэх одоо тийм шанс байна л гэж хараад байгаа юм. Нөхцөл байна, боломж байна. Би зүгээр энержи ресурсыг 2700 туслан гүйцэтгэгчтэй юм гэдэг болсон. Тэрний нэг нь л танах байгаа шүү дээ, тийм ээ. Тэрний нэг нь манайх. Нийгмийн хариуцлагын хамгийн том чухал үзүүлэлт бол татвараа. Улсад татварын хэмжээ байдаг л да, тийм ээ. Тэнгэрийн дор төрсөн үн татвар төлөх нь ч гэж нэг байгаад байдаг. 2014 онд болохоор энэ эдийн засгийн бэрхшээлтэй байснаас болж бидний манай үйлдвэрийн хүчин чадал нэг 30 орчим хувьд ажилласан. Тэгэхэд бол нэг одоо Дархан аймагт нэг татвар 300 орчим сая төгрөгийн татвар төлсөн байгаа. Тэгээд одоо яг 15 оноос одоо үйлдвэр бүрэн хүчин чадвар ажиллах юм бол тэрбум 500-аас 2 тэрбум орчим төгрөгийн татварыг улсын зөвлөх юм боломжтой. Тэрбум 500-аас 200 2 тэрбум. 2 тэрбум тий. Баг таа биш шүү.
Багтаа биш. Энэ бол тэгэхээр улс орны одоо цоглох зүрхний нэг хэсэг эд эсэнд гэж ойлгож байна. Гол эд эсэнд гэж ойлгож байна, тийм ээ. Хичээвэл, зориул, зүтгэвэл юу ч бүтээж чаддгийн нэг жишээ энэ дарханд байдаг. Энэ шижгэнсэн сайхан залуучуудаас үрдсэн үйлдвэрийн үйл ажиллагаа юм. Тэрний бас энержи ресурс дэмжиж тэтгэж байдагт залуучууд талархалтай байдаг. Бас итгэлийн алдахгүй бүтээгдэхүүн өргөн ихээр нийлүүлэх сонирхлын залуус байдаг юм байна гэдгийг хэлье. Өнөөдөр Монгол хүн аль хэдийн дэлхийн нийтийн жишгт оюунараач, үндсэн технологиорооч, үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнээрээч хүрчжээ гэдгийг энэ жоохон сурвалжлагаас та бүхэн харж ажиглах байхаа гэж бодож байна үзэгчдээ. Хошин дээсээ томсонч, хоол хошин төхөөрсөнч, хоршоо хөршийн уламжлалаа дээр доргүй их баггүй эрхэмлэн дээдэлдэг тэрэл сонгодог замаар энержи ресурс ихэн мөн хөх тэнгэрийн дор хөгжлөөд нүүж явна. За бид биелэг гэдэг компани үйлдвэрлэлийн цех дотор зогсож байна. Эднийх бол махан бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг, үйлдвэрлэлд хангаан нийлүүлдэг ийм компани л да. Анх бол одоо эхнэр нөхөр хоёр гурвуулхнаа нэг ачигчтайгаар ажил үйлсээ эхэлж байсан бол одоо 50 гаруй байнгын ажлын байртай махан бүтээгдэхүүн, бууз, банш, за түнчлэн одоо хагас бэлэн боловсруулсан бүтээгдэхүүн нийлүүлдэг ийм айл. Тэгсэн мөр уул орхон томоохон компани энержи ресурсын бэлтгэн нийлүүлэгч ийм компани юм а. Тэгэхээр ганцаас газар зөвлөдөг гэдэг чинь тийм ээ. Анхаарал та нар ямар шуухан байдалтай үйл ажиллагаагаа эхлэв? За манайх одоогоос 9 жилийн өмнө 40 тонны контейнер гэдгээр одоо нэг контейнертэй нэг жижиг ашаатай ажиллаа эхэлчихсэн. Тэгж явж байгаад сүүлд одоо энэ хөргөлттэй зойр гэж юм бий болгосон. Тэгээ хөргөлттэй зойр хийчээд хэсэг хугацааны дараа явж байгаад энэ үйлдвэрийг бий болгосон л доо. Тэр хоорондоо бол энержи ресурс компани болон уул уурхай нэлээд хэдэн компаниудад одоо махан нийлүүлдэг байсан. Энэ бол унаж масаж хал үзэж чалуунчлууд болож байв. Ямар тэгэлгүй яах вэ? Тэр чинь бол зах зээлийн зарчим учраас унаж босход л одоо энэ үхэнд ч тийм ер нь одоо тийм. Тэгээд энержитэй ямар хувь заагаар холбогдчих вэ? Энержи ресурстэй холбогдсноор магадгүй танай үйлдвэрлэлийн гэдэг юм уу бизнесийн цаашдын хөгжил ямар одоохон өсрэлтийн чанартай өөрчлөлт гарсан уу яасан? Энержи ресурс бол өөр одоо маш том хүчирхэг компани шүү дээ Монголын. Тийм учраас нийлүүлэлтийн хувьд бол одоо бидний зүгээр зах зээл дээр нэг цайны газар нийлүүлэхээс илүү 6-7 мянган хүний одоо агшчдын хоол хүнсийг бэлдэнэ гэдэг бол нэлээд том зах зээл учраас бидний ажилд сэв хийгээд явсан. Ер нь бол бид нар удаан жил харьцсан шүү дээ. Одоо 3-4 жил харьцаж байна. Одоо ч харьцаж байна. Тийм болохоор их нөмөр нүүлэгтэй сайхан компани гэж боддог. Тэрний нэмрээр одоо бид нар бас өөр нэг газар очиод эднийхтэй харьцдаг шүү гэдээ явхад бол ажил мөчсөн шал өөр байдаг. Тийм болохоор хамгийн том л ер нь уурхаануудаас энержи ресурс тэгээд одоо заамрын зөндөө жижиг уурхаанууд гээд ер нь бол бид нар 7-800 харилцагчтай болтлоо явтал их нэмэртэй байсан ер нь бол. Зөвхөн магнуулаад өсөхгүй манайх одоо бууз банш бэлтгэн нийлүүлэх юм санал ирсэн учраас манайх одоо ийм бууз баншны цэхээ нээгээд одоо 6 сар болж байна. Энержи ресурсыг хүссэн юм уу? Эдний анх одоо хүсснээр тий манайх одоо магтаага цуг одоо ийм бууз баншийг давхар авч ямаар байна. Гэдэг санал тавьсан. Уул компаниудын үйлдвэрлэгч одоо баялаг бүтээгчид биш гэж үздэг юм л да тийм ээ. Гэтэл яг үнэн хэрэг дээрээ бол баялаг бүтээдэг компаниудыг тэжээгээ тэтгээд араасаа дагуулад явж байгаа гэдэг чинь баялаг үйлдвэрлэгч мөн гэж үзэх үндэстэй. Энэ тал дээр та ямар бодолтой байдаг вэ? Тэр бүгдийг бэлгэн нийлүүлж байгаа зөвхөн манайх биш олон компани байна шүү дээ. Тэр бүгд ч одоо баялаг бүтээч шүү дээ. Энержи ресурсын нэг удаагийн ачлалт бол нэг 9 тонн орчим байдаг. Тэгээд сардаа нэг 20 тонн. Тэр чинь бол нөгөө боловсруулснараа гэсэн үг байхгүй юу? Ястай бүтээгдэхүүн гэх юм бол 30-40 тонн махал авдаг гэсэн үг байхгүй юу? Сардаа нэг сардаа 40 тонн махны борлуулалт гэдэг чинь бол махны зах зээл дээр том зах зээл. Одоо хэдий том харилцагчтай байна. Тэр хэмжээгээр сар хүрээ тэлсэн учраас одоо 50 харилцагчтай 50 ажилчтай болсон. Энержи ресурст мах нийлүүлнэ гэдэг бол бас том шалгуур шүү дээ. Тэгэхээр одоо бидний ажилчдад нөгөө ариун цэврийн шаардлага бүхэл юмд одоо аюул нөмөр нөлөختөө зүгээр нэг жижигхэн газраас энэ мах гараа явах одоо тэр өндөр шаардлагатай газарт нийлүүлэх хоёр бол харьцангуй ойлголттой байхгүй юу? Тийм учраас манайх өөрсдөө ч гэсэн өөрсдийн орчныг энержи ресурстэй харьцуулж бас гой цэвэрхэн авч явах бүхэл юм бид нэр одоо бүхэл үйл ажиллагаанд бол нөлөөлж байна л да юм нар. Тэгэхээр энэ уул уурхайн талаар гарч байгаа төрөлцгөөс арч байгаа бодлого шийдвэр одоо яг үйлдвэрлэгчдээр бэлтгэн нийлүүлэгч та нар дээр нь яаж бууж байна? Хөрсөн дээр нь эерэг сөрөг ямар байдлаар буугаад байна? Сая урт нэртэй уул гарлаа шүү дээ. Тэгэхээр ч одоо зөндөө олон компани үйл ажиллагаа зогслоо шүү дээ. Тэдний үйл ажиллагаа зогсноор
энэ ч байгаа ажилчдын цалин шууд автоматар буурж байгаа. Шууд доголдоод эхэлж байгаа. Шууд орж эхэлж байгаа. Яагаад гэвэл тэр хэрэг зөв ингээд зохион болоод тэр үйлдвэрт ажилтаа байх юм бол доор энэ компаниуд чинь бүгд л яг тэр маягаар хөгж боломжтой үзэж байгаа юм миний хувьд. Манай одоо алтан дээрээс тоон гурал авдаг бол уул уурхай цагаан хөгжөөл ингээд жигдээр явдаг юм бол 2-3 тоног авна шүү дээ. Тийм ажил. Энэний үнцээс татварж аваад ирэх. Тийм энэний үнц чинь дутуутай болно шүү дээ. Борлуулалт сайтай байгаа. Ер нь борлуулалт их байна гэдэг чинь үйлдвэрийн оршин тогтнох үндэс нь болж байгаа ерөөсөө. Тэгэхээр хаана анхаарч энэ үйлдвэрлэлийн үйл ажиллагааг цааш нь явуулах юм бол олон хүний амьдрал хувь заяа бараг автоматар шийдэгдэх нөхцөл бэлэн байна шүү гэдгийг л төр зэсэг маань шийдвэр гаргагч маань анхаараасаа гэж хувьдаа бодож байна да. Жирийн сэтгүүлчийн хувьд бол энэ 2-3 газраар ороод явхад л ерөөс Монголын ард түмэд асар том хүлээлт их том одоо аадраараа орохын өмнө аадраараа гэдэг нь би бүтээн байгуулалтыг хэлж байл нэг дүнсгэр байдаг шиг тийм л байдал аялаад байна. Тэнгэрийн хаяан цахилгаан захиж бүтээн байгуулалтын их аадар шаагих тунч ойрхон байна. Монголд хайртай бүтээн байгуулах үйлсийг ясмахнасан эрхэмлэгч эрхэм хүмүүс энэ их аадар борооны өмнө тэр цагийг тэссэн ядан хүлээж байна. Гараан хөнхөж илгэн эвхээгүй тэдний дунд бас оюунаа нэрж тархиан сэнэглэсэн сэтгэгчид сэрж мэдрэгсдэж цөөнгүй байна. Тэр бүгдийг өдөөгч нь бүтээн байгуулалтын талбарт өрийн дуудагч нь мөнөөхөн Energy Resource Glogex Consulting компани гэж байна. Энэ компани маань одоо уул уурхайн ашиглалтын одоо техник эдийн засгийн үндэслэлийг боловсруулж гаргадаг ийм компани, үндэсний хэмжээний компани байна. Цорын ганц компани. Тэгэхээр гадаадын компаниуд маш хөндөр үнээр энэ техник эдийн засгийн үндэслэлийг бидэнд боловсруулж өгдөг бол энэ залуучууд маань хэдэн жилийн өмнөөс энэ воентой сайхан хуулийг эхлүүлсэн юм байна. Ингээд тэр захирал Бацарыг миний хажуу зогсож байна л да. Тэгэхээр Бацарыг ухаан удгийн орчмын техник эдийн засгийн үндэслэлийг одоо та нар яг хэрхэн боловсруулж байна. Энэ маань одоо үйлдвэрлэлд ямар одоо үндсэн их ач холбогдлоо өгч байна вэ энэ талаар? Манайх Energy Resource компанитай бол ер нь 2010 оноос хойш хамтран ажиллаж байгаа. Яг энэ уул уурхайн зураг төсөл зөвлөх үйлчилгээний чиглэлээр өдийг болтол хамтран ажиллаж байна. Бид нар 2010 онд бол Energy Resource компани техник эдийн засгийн үндэслэлийн тодтгол гэдэг энэ ажлыг аваад хийж боловсруулсан байгаа. Тус ордын төслийн хувьд бол 15 сая тонны хүчин чадалтай баяжуулах үйлдвэртэй боловсруулсан. За одоо энэ зурган дээр харагдаж байна. Энэ маань одоо ухаан удгийн ил уурхайн карьер маань харагдаж байна. Энэ хойд хэсэгтээ хөрсний явуулга харагдаж байна. Энэ үгээр бол баяжуулалт цахилгаан станц гэх мэтчлэн дид үтсийн барилга байгууламжууд нь ингээ харагдаж байгаа. Тэгэхээр танах бол одоо яг анхдагч юм байна шүү дээ энэ салбартаа. Тэгэхээр зэрэг одоо анх одоо ямар ажил мэргэжлийн хэдэн залуу яаж нэгдэж байв, ирээдүйн ийм том зорилгод хүрнэ гэсэн тийм итгэл үнэмшлэр нь яаж бүрэлдэж тогтсон юм мэдээж зовлон бэрхшээл байсан уу тийм ээ. Асар их зүйлийг сурч сарыг гарсан байх энэ хооронд тийм үү? Тэгээ анх нэг өрөөдөнд 2-3 инженер суугаад үйл ажиллагаа хийдэг байлаа. Energy Resource компанитай энэ ажлын гэрээг байгуулад зөвлөх үйлчилгээ үзүүлэх гэрээг байгуулад. Энээс хойш бол манай байгууллага бол нэлийн томорсон цар хүрээч томорсон инженеруудын чадварыг ч маш сайн нэмсэн. Энэ үндсээр бол бид нар бас гадаадын компаниудтай өрсөлдөх хэмжээнд очсон. Бидний зорилго ч бас тийм байсан. Монголдо байхаас гадна Аз руу бас гарах юмсан гэж зорилго тавьж байсан. Ер нь бол энэ уул уурхайн салбарын одоо тэр дунд энэ том төслүүд дээр бол ихэнхдээ бол гадны компаниуд зөвлөх үйлчилгээг бол үзүүлж явсан л да. Тэгээд энэ нь болохоор Монголдо одоо энэ тэр их зөвлөх үйлчилгээнд дээр явж байгаа мөнгө төгрөг бол бас гадагшаа орсох тиймэрхүү хандлагууд бас байсан учраас сүүлийн үед ийм Монгол залуучууд Монгол компаниуд гарч ирж байгаа нь бас энэ гадагшаа орсож байгаа энэ зөвлөх үйлчилгээний ажлын одоо яг Монголдо авч үлдэх бас нэг ийм боломжуудыг бас үүсгэж өгч байгаа. Монголчууд бол хүндрэлтний ахуй сэтгэлгээнээс хувь дутаагүйгээр барахгүй зарим талаар толгой өндөр, бүр тохой өндөр ардам. Цөөхөн ч хэлээ чансаалаг монголчууд хүн төрлөخت нь юу бодож юуг бүтээж бас эдлэж хэрэглэж чаддгийг гар аюунаараа бүтээж эдлэж бас хэрэглэж чаддаг болж. Бүтээн цогцлуулах, идэх уух, өмсөх зүүх алив бүхнийг зөвхөн гадны өндөр хөгжилтэй улс орнуудад чадна гэсэн ойлголт түүх болон үлдлээ. Бид одоо харилцсан ойлголцож EVA нэгтгэн нэгэн сул болох л усаагаар мэт чухал байна да. Тэгэхээр би одоо Exclusive компани үндсэн үйлдвэрлэлийн цехыг зогсож байна. Миний хажууд зогсож байгаа энэ бүсгүй голдос компани хэрэгээ захирал хатагтаа майццэг. Майццэг 2008 онд Польш нутгаас их орондоо эргэж ирэхдээ
нэг том зорилгоо үргэлж ирсэн. Тэгээ 2009 онд хүсэл зорилгоо үүсгэхийн тулд энэ компани байгуулад эксклюзив гэж нэрлсэн байгаа юм. Тэгэхээр Мацхийн гол зорилго бол ерөөсөө үндэсний брендийг бий болгох зорилготой ирсэн. Тэгэхээр брэнд бүтээгдэхүүн үндэсний брэнд төрнө гэдэг бол мэдээж цаана хөрөнгө мөнгөний их үүсвэр мэдээжээр ноён зоос жохол тийм ээ. Тэгэхээр азар их үү тохиолдлоор их үү одоо уулуурхаан үндэсний компани энержи ресурстэй холбогдсон байгаа юм да тий. 2009 онд энержи ресурсын том төсөл хэрэгжиж эхэлсэн. Тэгээд бид нар маш их хацтай. Би бол тэгж бодсон өөрсдөө. Яагаад тэгэхээр яаж холбогдов? Тендер зарлж ирсэн тухайн үед. Тэр үед манайх чи 3 хүнтэй. Тэгээд хувцаа одоо нөгөө загвар хувцаа би чи өөрөө одоо цүнхэндээ баг өөрөө л аваач бүх загваруудаа үзэж танилцуулж ингэж байна. Тэгэхээр гололгүйгээр үнэхээр бид нарыг дэмжиж өдий зэрэгтэй бас дэлхийд өрсөлдөхөц брэнд бий болгоход маш том одоо ташуур болж гисэн би бол үргэлж энэ энержи ресурсын энэ том төсөлд баярлж байдаг. Тэгээд дараагийн том төслүүдээс эксклюзивээс илүү бас дахин том брэндүүдийг гарах энэ бол маш том гишүүр болж чадна гэдэгт бол итгэлтэй. Та нар бол анхдагч нь болж чадлаа тийм ээ. Тэгэхээр одоо ихээс төрөгчл хүн юм мөхний төгс төгөлдөр мэдсэн чадсан төрдгөө шүү дээ. Бүгд чинь их жоохон байж байгаас эхлээл одоо өдөр хоолойгийн төлхөн өссөөр сурч мэдсээр байгаа л одоо 90 цент төрлөг тийм. Тэрнтэй адилхан танах одоо мэдээж төгс төгөлдөр хийж эхлэх байх, лутаглууд байсан байх, явцын дунд тэрнийг өгсөн байх. Энэ том компани ажлын хувцсыг үйлдвэрлэж эхлэх гэдэг бол та нарт бүр албан шахалтаар туршлага, мэдлэг, ухаан суусан гэж хэлж болно. Түрүүж бас асуухаас нь хэлээд өнгөрлөө л дээ. Энэ хугацаанд та нар энэ өөрөө бас том хөрөнгө оруулалт үзсэн тийм юм сураад байгаа юм. Яг ухаан хөдгийн одоо тэр энержи ресурсын тавьж байгаа шаардлагууд ерөөсөө Европын стандарт буюу Канадын одоо тэр уул уурхайн хувцас ер нь ямар хөө байдгийг та нар энэ бүхэн дээр судалж ажиллаач гэд биднийг бас их бас өөрөг одоо даалгавар өгсөн тийм яг үнэ хизэж бас яг Америк харж ер нь одоо тийм замаар яваагүй маа. Яа тэгэхээр эхний жил бас алдаатай оноотой зүйл гарна штэ байлгүй яг дараагийнхаа жил тэр бүхнээ бид нар засаж залруулж явж чадсанаар өнөөдөр энержи ресурсын хөдөлмөр аюулгүй байдлын хувцас ажлын хувцас хамгийн номер 1 хувцас болж чадсан ихэнх компаниуд танах энержи ресурсын ажлын хувцсыг хийдэг гэсэн гэж ер нь бол ирдэ штэ ямар ч одоо рекламгүйгээр тий хамгийн ойрхонны одоо яавал хямралаас гарах вэ гэдэг хамгийн одоо ойрын бодит зүйл бол ерөөсөө л энэ билээхэн байгаа том төслөөр явуулах. Тэгэх юм бол бид нар бодтойгоор маш хурдцтайгаар энэ хямралаас гарч чадна. Яагаад гэж бодож байна. Гарна энэ өдрөг. Яагаад гэсэн олон асуудлын тэмдэг хариулт монголчууд ийм нэлтэй бай. Одоо хөдөлгөөн бэлэн байгаа нь бол олон салбараа ерөөсөө хөдөлгөөнд ороод ирсэн ийм өдөр гэсэн байна. Тэгээд эцэст постнотгаас хэлсэн таны брэнд гаргах тэр үйл ажиллагаа хэрэгжиж ойрхон байна гэж. Хэрэгжиж хүлээж болох. Ер нь бол хэрэгжээд эхэлсэн байгаа. Гэхдээ дэлхийд танигдсан брэнд болохын төлөө удахгүй болох байхаа гэж. Энэ бол дараагийн жилийн зорилт юм байна тийм. За их баярлалаа. Уулсын цаана уус үргэлжилнэ. Тэр бүхнийг давах тутам зорчгцсан булан малсарч ухаан тэлж санаа саруулсан. Бядан явж баялаг бүтээж ороггүй хоосноос орчлон дүүргэх их үйлсийн аяныхан нэг л түүчээтэй. Тэр түүчээ үйлсийг арж аянгийг зайлуулж ужид холын замд өөртөө болоод өрөөл бусдад өргөн дардан зам харгуйг гаргана билээ. Энержи ресурс түүчээ тогруу өнөөдрийн байдлаар 2700 гаруй туслан гүйцэтгэгчдийн 2.5 их 80 төгрөгийн ажил үйлчилгээг тэдэндээ өгчээ. Цаашид энэ үзүүлэлт улам л ихээр өс нэмэгдэх нь гарцаагүй. Тэр цагт араас нь алдалгүй замнагсдын заяа тэгш үйлс бүтэмжтэй байх болно.